влог хийхэр боллоо. За тэгээд хамгийнхны влог дээрээ хүмүүс төслөе гэж бодсон. За тэгээд юуны төрөнд Синар тактер маань танилцуулцгаая. А манай дугуйлан манд 2018 оноос эхэлж үйл ажиллагаагаа явуулсан. Аа. За одоогор манай Синар тактер маань болохоор 14 хүүхдийн бүрэлдэхүүн тэгээр үйл ажиллагаа явуулж байгаа. За тэгээд влогийн хувьд гэх юм бол манай Синар сурулж байгаа хүүхдүүд маань 3 баг болж хуваагдсан байгаа. 3 баг маань болохоор 7 хоног болгон тус тус өөрийн влогуудаа хийм. Влогоос шалгарсны влог нь одоо манай YouTube channel-д орж байна. Аа. За тэгээд Синар тун болохоор өөрийгөө хөгжүүлэх зорилготой бас жүжигчин болох хүсмөрөлтөө хүүхдүүд үүд халмаа нээлттэй байгаа. За ингээд өөртөөгээ танилцуулцгаая. За наваг тачны үедэг. Би Синар кино академийн дугуйланд яваад 2 сар болж байна. Одоо дуучиндаа суралцдаг. За ахын шатндаа бол фьюжн хүүхдийн мюзикл жижиг чон олон шиг хүүхдийн гүйцүүдэд тус тус тоглосон байгаа. За намар түмэн байр гэдэг. Би 16 настай. Хөгжим мужийн коллежид үлэн хөгжим мэрэгчлэр суралцдаг. Тэгээд жүжигний дугуйланд аяад болохоор 6 сар болж байна. А тэгээд ташнамтай муу айдл фрозен жижиг бас чон олон шиг жүжигүүдэд дүр бүтээсэн байгаа. Намаг Анажин гэдэг. Би 13 настай. Монгол хэлтэй нэрмэл сургуулийн сурагч. Би Синас кино академид 6 сар сурулж байгаа. Гүнзгий шатны сурагч байгаа. Энэ хугацаанд бол Чон бад олон шиг хүүхдийн жүжиг, тэгээд бас Frozen гэдэг хүүхдийн жүжиг тус тус тоглосон байгаа. За, сайн мэдээ нь намаг Анажин гэдэг. Би Жүжигчин коллеж, Артын хөгжмийн мэрэгчлээ сурулцдаг. 15 настай. Синарт дугуйланд бол 3 сартаа сурулцж байна. Сурлах хугацаанд Frozen musical жүжиг болон Чон бад олон шиг тус тус За тэгээд бид нөө өөртөө танилцууллаа. Тэгээд цааш цаашдын влог дээр хамтдаа байгаарай. Эхний влог маань болохоор хүмүүс туслан гэсэн байгаа. Тэгээд хүмүүстэй туслацгаая. Go. За одоо бид н хараалын намын гадаа байна. Тэгээд хамгийн ихний бичлэгээрээ тав хүндээ хүмүүс туслан бичлэг үзүүлэх гэж бодлоо. За тэгээд хараалын ингээд урдуур билоовцс ингээд жижиг юм зараад ич хүмүүсээ ч яг одоо халуун дол амар халууцсан байх гэж бодоод тэрс хүүтэн ус авч амын цагаан тавтар шийдсэн. Өнөөдөр 32 градус байгаа. За одоо бүгд энийг амглаарч юм аа. Гэрцгээе. Амрацвалтай хүлээж авч байна. Халуунд бол их сайн юм байхгүй. Одоо тийм дээр сууж байгаа ихчэд сагч юм. Халуунд цаагаан тэгээд суугаад амгийн зам гаргараа. За баярлалаа. За баярлалаа. За хоёр дахь амжилттай. За одоо тэнд байгаа хүмүүсээ Thank you.
Ийм хүмүүс анхаарай амар сэлтэй үгтэй. Юу юу? Йоо амар юу? Охид татаад очсон. Ахаа гэдэг яхаа. Надад ахгүй сүсрээн гэсэн. Аа амар. Манайхны үед амар сэтгэлээр нэг гүн хямрал татчихлаа. Нөгөө юу? Одоо нөгөө нэг яг номингийн тэнд дандаа байдаг нэг өвөөд байхгүй юу? Тэгээ бид нар дандаа хаар бас мэддэг. Тэгээд одоо тэр хүн өгцгөө. За одоо манай сүлийн уус байгаа. Тэгээд энэ нэг зэрэгтэй одоо номинг өрцөж байгаа байх сууч дүн хүчээд. Аа, энэ синь артас явж байна. Аа, синь артас явж байна. Тэгээд бид нэр халуун авах гэж уус дээр нөхсөн аа. Амар баяртай байгаа. Тэгээд цаашдаас энэ олон хүүхдэд туслах бүгдрийг хийж гинэ. Тэгээд бүх хүмүүсээ бас ингэ туслаарай гэж хэлж гинэ. Тэгээд одоо ингэ манай баг ихний блог дуусчихин. Тэгээд хэрвээ дахиад манай ингэ багийнхан ингэ блог таалагдсан бол тай блог хэлэх үү доор. Баяртай.